байгаа учраас мөстэй Фанта саруул нийлээд ууцгаая. Би танд сэтгэлээс аз жаргал өгөөч танд энэ төлөөллийг зохиж. Дортой. Манай ёс заншлын дагуу хүүхдийн дөнгөж төрөнгүүт ортодон амьдралаар бэлэгдэж хүүхэд эцгийн Унда. Нэг амсъя. Та эцгийнхээ зэрэг зовлоо гэж. Таны үрийг би надад Гоё. Толгой дээрээ ч өргөж зам. Жоох үлдчихлээ. Тэрийг замдаа ууна. Одоо мөс. Энэ жоох. За. Энэ хулиг саруул. Энэ дээр ямар сонин би нэг багтаны зүгээр аваад жоохон байж байгаад хөлдөөгөөл юм байсан да. За. Мэдэхгүй энэний яг энэ дээр хийх юм байж. Аа энэ юм ингэ нүхтэй саруул ингээд дээш татах юм байна. Тэгээд энд тасар дээр тэгээд ёо аймар гоё юм байна. Амаар ууж болно, саруулж. 10-аас 100%.